Шороо нохой жилийн заслыг их хүрээ хийдийн эрдэмтэн лам нар Төгдөөс ирсэн Ринбүчи багшийн хамт айлтгаж байгаагаараа ихээхэн онцлог юм а. Хүрэлцэн ирсэн бурхан шашинтан сүсэгтэн болон хүндэт зочин төлөөлөгчид, энд хорон цугласан монголчууд, та бүхэндээ энэ бэлэгт шинийн наймны сайн өдрийн амгалан айлтгаж мэндчилье. Жавч ламынх ном нь бол одоо бурхан багшийг бол одоо амьд ахуй цагаас эхэлж үүсэж эхэлсэн одоо ном хурал юм байгаа. 400 төрлийн одоо тахилыг өргөж, дөрвөн зүгтэн гаргаж ингэж одоо засдаг ийм оюуны ном байгаа юм аа. Ном айлтгах цэнгүүний үеэр жавши буюу гай тотгор үзүүлэгч хар шар улаан цагаан зэтгэр буюу хорлогчийг номготгох томоохон засал, идээ ундаа хувцас хэрэглэл эд баялаг бүхнийг 9 үедээ дэлгрэхийг даллах, таван хошуу мал тал дүүрэн болгохыг даллах, үхэл хагацлыг үл халдаах алтан гэрлийн даллага айлдаж, үр хүүхдийн буян заяа хань ижлийн сайн сайхан ажил үйлс дэлгэрэн дээшлүүлэх, архи болон элдэв зүйлд донтох хорлолоос гэтлгэх увдистай лам бурхны тахил өргөхөөс гадна мандал өргөх, дөрвөн уулын сан сэржим өргөх бүхий л нам заслуудыг айлтгаж байна. Цэнгүүнд хүрэлцэн ирсэн сүсэгтнүүд номын айлтгалыг ойроос даган баясаж байгаадаа сэтгэл дүүрэн байна. Энэ одоо бурхны ном ийм сайхан юм аваад хуралдсан гэж байхад гоё байна, сайхан байна. Тэгээ ингээ бурхан юунда бас нэг үр хүүхдээ даатгаад мал хөрөнгө зуршил энэ бүх юмаа даатгаад ингээд залбираа сууж байна. Засал ном бүх юмаа хийлгэж ингэж байгаа учраас одоо ерөөсөн сэтгэл ер нь маш өндөр байна. Тэ ийм юмд энэ жил ирж хөдөөнөөс ирж энэ чи тэгэл энэ хурал номд нь сууж байна дээ. Олон цугласан газар л харин энэ жил энд анх удаа л ирж байна. Тэгэхээр санаа өөр дөрөлөж аварсан тэгээ хурал даган баясаад яаж лээ. Аа за чи сэтгэлээ. Анх удаа аав ээж хоёрын дагуултай сууж тий. Өнөөдөр энэ буян номын ажиллагаанд оролцож байгаадаа баяртай байна. Тэгээд энэ гарч байгаа нохой жилд төрмөн амгалан, төрмөн төвшин түмэн олон амгалан эрүүл саруул сайн сайхан байгаасай л гэж залбирч хурал ном даган сайжсан да. За энэхүү олонний талархлыг хүлээсэн ном айлтгах цэнгүүн иргэдийн хүсэлтээр маргааш буюу шинийн 9-нд 14 цагаас буян тухай спорт цогцолборт дахин нэг удаа болохоор боллоо. Цэнгүүнд хүрэлцэн ирсэн сүсэгтэн бүхэнд аршаан утлага номын адис дэдийг хүртээж Монгол түмний шүтээн DVD-г өргөж байна. Эрхэм үзэгч та бүхэн маргаашийн номын айлтгалд амжиж очихыг хүсвэл 8811 79 21 94 49 89 12 99 10 11 13 утаснуудад хандаж тасалбараа үнэгүй хөрвүүлээрэй.